өндрөө мэдэх үрийа. За бид хоёр нас лого хийхгүй байж байгаад өнөөдөр төлөв удаан хугацаанд бас бодсны эцэс энэхүү логийг хийжээ. Тэгээд энэ маань болох ямар логийг гэхээр бид хоёрын бас амьдралд ганц тохиох гайхалтай мөч дээрээ реакшн видео хийж үзүүлэх гэж байна. За тэгээд энэ юу вэ гэхээр саяхан 7 сард өнгөрсөн 7 сард гармаа надад гэрлэг санал тавьсан. Тэгээд энэ гэрлэг санал нь амар том гинтийн бэлгээ надад барьсан. Тэгээд тэр талаараа бас гармаа ахын сэтгэлээ санс яа юу нэг яагаад гинтийн бэлэг барих болсон бэ? Тэ Монголд бас ирэхгүй гэж хэлсэн шүү дээ. Тэж яагаад гинт ирж мэрээд ер нь яагаад тийм сэтлээч ирэхээр болсон бэ? Тэр ирэхгүй гэсэн зүгээр трейлер нээсэн аа. Яг би энэ 7 сараас өмнө 2 сард Монголд нэг очсон байсан л та 3 жил хаалбар 4 жил болчиход анх удаа Монголд очиод оост зөв нэг үйл амьдрал юм бол гэж. Тэгээ очихдаа яг битөөрөө дүнд өмнө ярьсан байсан. Хоёул ингээд ярьж тухай юусан гэж Японд амьдраа би энэ удаас тодорхой хэмжээний байр суурь ингээд олцсон. Тэгээ харин ингээд тустай байснаас алуун цогой хамт амьдрал. Тэгээ хамт ингээд ажиллаад сураад тэгээ мөнгө төгрөг олоод ч гэдэг юм. Тэгээд амьдралаа гоё өөрсдөө бүтээе гэсэн байр суурийг бол юу нэг тоо ярьцгаасан байсан. А тэгээд тэрээс яг 2 сард очихдоо бас ингээд 2 сарынхаа гэр бүл мөртөө уулзлаа. Бүгд нь окей болгоцсон. Тэгээд би ирээд хамаг бичвэр нэг та бүхэн визээ мэдүүлсэн тий. Тэгээд тэр виз хараа шүү аймаар хурдан гарчихсан. Аймаар хурдан. Тэгээд яг короны үед аймаар их яагаад гэхдээ манай хурдан гарсан. А тэгээд тэр визний хамаг материал орчуулах юм тоглосон одоо сосогчтэй бүр маш баярлалаа. Баярласан шүү гэдэг юм байна. Заавал хэлэх хэрэгтэй тийм. Аппиасаар гэсэн би хэлчихэ. Тэгээд ингээм хамаг окей болчихсон. Мөнгөгөө болгоод, билетээ болгоод, ажлын жилээрээ болгоцсон. За одоо очиод яг ямар сурфай зарах вэ? Яах вэ гэдэг. Юу сайн бодоод алдгүй. Тэгээд юм хэрэгтэй би YouTube-с аймаг яхаа. Гэхдээ их нэртэй ингээд ярих санал тавьж байгаа сурфис морфис аймаг. Би хүмүүс их зэрэг зөндөө гарч ирж байгаа юм даа. Мөнгө одоо лайв шоу мө юу вэ? Тоглолт мө юу вэ? Тухайд хөгжмөд амин тоглолт мө их байхгүй. Тэмцэл би хамгийн ихээ цаа комеди шоунууд амин гоё юм байна. Ингээ лайв явж явах тайз нарыг гаргаж ирэх нь гоё юм. Тэгээ байж байгаа юби комеди хийх болох гэж бодоод. Тэгээс ходоор бичиж холбогдоод бид ингээ ийм гоё чи амьдралын ийм гоё дурсамжтай үе манаа ингээ клабыг сонгоод ирч юм. Санс би тэр мөнгө төрөг юу гэсэн би төрж авахгүй. Амин гоё сэтгэлээсээ гоё хийгээд ингээ өгшөн. Тэгээс ходоо бүтгэсэн. О май гад! Бичлээ үзээд тухай талынад ямар ямар ингэ сэтгэл төрчихсэн юу бодчихсэн гэдгийг бүгдээ ярилцаа гэж бодож байна. За эхлэх хэрэг шүү. За эхлэх. За тасаа баттай за тэгээд. Яа, за өнөөдөр бас баг нэг цагаан маа Японд байдаг. Тэгээд Японоос бас найз бүсгүүдтэй бас нэг юм гоё бэлэг өгсөн байна. Халуунаа. Халуунаа өгөнө. Аа, анчаач дээ. Баа Японоос бас энд ирж чадахгүй ч гэсэн тэгээд Яг энэ дээр ч яг юу бацсан бэ? Халина гэдэг юм. Ингээд тутуулхаар. Би яг энэ болохоос нэг минут юм уу? Хоёр минутын өмнө ч юм уу? Яг бичээл уцаа тавиад дуусаагүй гэсэн чи юу байсаахгүй юм? Биш наад уцаахгүй юм. Тэгээ нэг гармайг 8 цагаас хойшоо завтай гэж чанта хэлсэн ч тарай. Тэнгүүтлээ ингээд баг 8:20 мөн билээ өнгөрсөн байхгүй. Тэнгүүтлээ ингээд яа наа тавхаа юм бол. На чи юм уцаа гэдэг нь биш тэгээ. Тий, хүүе гэж бичсэн юм. Би тэр яг энэ комедигийн гадаа машинт уучаас. Хүү юм уу гэж хэлж наагчсан. Син тэгэхгүйсэн мөртлөө өөрөө ингээд фэйсбүүк дээр байгаад байгаа байхгүй. Тэгээ стори стори үзээ зүрх мөр тараад. Тэгэхээр яамс үе намайг яагаад тавахгүй юм гэж жоохон өнгөд уцаа ингээд жоохон уурлангуу тавьчаа гэсэн чиг ингээд халиуна мөлнө гэхээр за нөгөөгч яагаад наагс нь юби комеди үзүүлс найзтайгаа уулзсан уулз гэх тэгээдсэн. Тэгээ бас ийм цэцэг мцэг өгөхгүй бас сфрайс хилдэлээс юм байна да гэж тэр хүнд бодсон. Тийм тэгж л бодсон. За. Ийм гоё цэцэг явуулсан байна. Удахгүй 7 сарын 19-нд бас яг халуун аман Япон явах гэж байгаа юм байна лээ. Тэгээд тий уулзахыг тэсэж чадахгүй бас юм бэлэг явуулсан байна. За тэгээд халуун аатаа бас яг энэ цэцгийг одоо найз залуу гармаагаас нь бэлгэлж байна. Тэгээд хоёулаа нэг зургийг авчихсан. Манай гармаа хүнд итгэдэггүй юм сонио болоо. Энийн төлөө би гарч барьчихлаа. За за за. Хоёр цаг ээлж манай логогоос оруулахгүй реклам бас явах. Би бүр уулаа. За нэг гэрээ. За. Үнэхээр гэрээ. За. За, энэ нь. За,
Яг энэ үед би одоо юу ярьсан санагдав шүү дээ. Йоо, зөөр ингээл гармаа вирус хизээч төсөөлөг очив ингээл араас нэг хүн ингээл гараад би ингээл эхний нэг хоёр секунд шокнд дэрсэн хим билээ гэж. Яг тийм ингээл юу ийлээ хим билээ ингээл нэг хоёр секунд паникт ороод тэгэл ингээл амаа дараа шууд ингээл шууд үйлсэн шүү дээ шүү. Би яг сайн би угаас шүү. Яг ингээл мэдээд би ингээл байна сандраад байгаа зүр өдр. Аха. Яг тэр хүчний наад батаач баг дөрөвдүгээр юмсан хаа дөрөвдүгээр юмсан баг. Тэр эхлэхэд л амар тоолцсон. Тэгээд дундуур нэр за яаж ингэ гэж ярил уух мацчих юм бол. Тэгээд тэрийсэн за ингээл яг энэ одоо хүчний цаанд дээр чи яг юм юу гэж дуумаа тайлбар бас нэг хүүхд суучтай байлаа ингээл залуу. Тэгээд тэрэн дээр нэг яриад за чи намайг ингэ яам гэдэг Бруно Марс мэри юу гэдэг тавиранаа гэж. Аха. Тэр аа ингэ ярьчих юм билээ. Тэгм бол намайг ингэ бүтэ зоолын протод би ингэ өөрөө яаж дурчаад тайлнаа гэнгээ гараад чи цэцэг өгөө тайснаар ирээд юу би комеди гэсэн ингэ би чиний доор би өөр энэ чинь гараад ингэ хаагаад зогсож байна. Тэгээд яг инээс хэлээрээ гэж хэлэхээр чи ингэ хөшиг ингэ дараа хаанаад ирээ. Тэгж ярьчих. Аа. Тэгээд нилээ шокнд орсон. Тэгээд чи бүр бэлтгэний өөх гэж яав. Тэгсэн чи танайх ингэ хідүү өнөө судалтай байна. Комеди 150 гэсэн баха. Өөнд баг дүүрсэн байна гэжсэн. Хайн тийм зөндөө болоо. Зөндөө юм би ингээл эхэндээ юуч бодоагүй. За энэ явандаа гарах нь гарах нь юуч бодоагүй. Тэгэл яжат манай нөгөө хоёр хуйлцсан найз маань бүр нэг комедигийн яг хамгийн уртлын ширээнд заавалсуу гэж. Тэг би бүр ингээл хичээд юу вэ? Тийм олон хүн багча хамгийн уртлын талхнаал очиж суух юм уу гэж бодоод гэсэн чи заавал манаас уу мүү гэж. Тэг сүлд би амар ингээд юу би комеди дондаа орцсон. Шат нэг би бүр амар дарваатлаа энийгээд ингээл ваха ийм нэг сатсан бүр. Тэгээдсэн чи манай нөгөө хоёр найз нэг нь юм лээ. Унтахгүй л байсан. Чи бүр ингэж бүр дараатлын нэг чинь аа. Одоо чи баг ингэж амар хөөлөх байхаа мөлөх байхаа гэдгийг тэгсэн. Би юу ч бодохгүй. Хүүе яах чи юу гэж үйлч хийдэм үйлч хийдэ ингэж би ингэ бодохдоо нэг ингэж чирт гээд орж ирсэн хаа. Заас одоо гармал хөдөлсөн. Тэгсэн чи угаасаа наа гарма угаасаа ирэхгүй өөр яасан чи яасан гэж үйлдэ угаасаа гэж бодонгуутлаа. Айгүй болов намайг нөгөө явах цагаан энэ гээд нөгөөдөл чамаа сэтгэл хөдлөх юм болов уу хоорондоо салж малтай үйлх юм болов гэдэг. Заас ямар малтай гэж бодсоч бол бүр сансандаа барай. Би өстө яах вэ үйлдэм гэл. Тэг тэгж ингэ далдгана гэсэн чи намайг дараа нь хэрэг өстө наймаар үйлч хаас тэгэлсэн алтан цулх байгаа. Алтан цулх гэсэн. За одоо энэ манай үний ярьслаа. Түүнтэй яах вэ гэж өмнө нь цаатай ингэ байж. Аа юу надад яах вэ гэж юм комитет аа тоглож байгаа надад үү. Энэ бастал тох хамгийн сайн байх гэж юм байна ба. Хадгалж хоч хадгалдаг юм бол. Бич наа. Сайн тийм одоо нөө манай лайц хүмүүсийн Монгол төрөөс өгдөг байгаа. Энэ өштөр шинэгээ бидрээс яаж болох вэ? Өөрөөр ажиллаад харин зэрэг талаа гэж томлтой явчих шүү. Тэгээс аа бодохгүй байгаа. Бүтэн цаалтаар явах хэрэгтэй юм хэцүү хэлсэн. Яг энэ зүйл нэг бас нэг мөнх эрдэн бах бас нэг бидний бэлэг гэдэг нь хөрхийн дуу орж байна. Танилцал ахатайн сонсоостой гоё юм таараа байна. Тэр яг зүгтээ. Тэний ингээд юу гинт сүрприз дээр хийж байгаа гэсэн юм. Наа батага ороод тэний ингээд танаас нэг сэтгэлж аваад ингээд дараа нь реком болчихсан. Би ингээд чиний зүгээр нэг байв. Тэр нэг таатай ингээд юу болж байгаа юм яа. Та хамаагүй нэг баг хүч отод баг яриа лээ. Би голоос нэг юм авчин. Тэгээ ингээ ярилцсан саяны ахад ингээд дээр ингээд болчихог гэсэн нэ. Жохон байсан. За хата та одоо нэг юм ярьдаг юм. Ахад жичээ юм байсан. Ингээд амтчих юм зэн. Тэгээ сая яг нэг миний ингээд зогцсон юм биш үү бас тэг. Тэн дээр ингээд байжсэн чинь зогсчихсан. Та хата цаана очиод ширээ ингээд алснаа. Жохон сандарч байгаа юм сандарч байгаа юм шиг ингээд юу үзэлтэй гэж. Йоо нөгөө одоо жохон цааш очсон. Чи дээ чи юу болгоо нэг аа. Яача. Аа, яатгач. Аа, юм ярьчихсан. Тасгийн сонгоно. Тасгийн. Тэгээд ярьсан юм шиг. Замаар. Адан дээр юм ярьж байгаа. Яаж юм бэ? Үнэхээр ч их юм. Би нэг юм. Кэлхи сандрахгүй. Аа, ярьчих гэж наа. Тэгээд бас манай яаж юм бэ? Манай зөв юм чинь. Адан дээр зөв. Тэгээд би хөөх. Яг энэ юм сонсох юм байна гэсэн чинь. Тэгээд
цододо одоо хамгийн том маш их байсан. Аа, яг юм яриад дуусчихсан. Аа, тэгээд заа ингээ баялаа баялаа гэсэн. Тэгээд аас нь их таагүй нэг юм дуу татсан тийм. Баяра ахи те. Аа, тийм дээ. Карман тисгүү Японоос нисэж ирсэн байгаа. Мэргэж талтаж үзээ. Ямар гоё юм бэ? Оо, уу гоо згтэй. Вау! Хара наттаг ирчихсэн. Хара наттаг ирчихсэн. Би яг энэ үед болчихсон. Би яг энэ үед бодсон. Тараа бодсон. Тэр нь жоохон за үгүй юм үгүй гэдэг байжтэй. Яг бүгдийг харангуйтлаа. За жоохон бодоод тий гэж үгээд маягддаг байжтэй гэж бодсон. Шин дараа нь тэгээд телефон. Тэгээд тэгээд маяг тэгээд маяглаа гэсэн чинь чи бүгдийг авах явуул яах вэ? Ойл ойл. За ингээл хөөх юм нь шууд зөвшөөрсөн да. Я хараасан юм байна гэж хайсан. Вау, за хоёр хаста бүгдээ хасчихсан сайн сайхан бүхний өсөн өрөө. Тэгээд хараага бүтэрийн коронавирус удаад уучлаарай хоол гэж хэлсэн. Тэгээд дөрөв дэх хараага үнэнчээр хүлээлээ. Тэгээд чи бүтэрийн ирээдүйн бүтсэн хамгийн сайхан мөрөөд тэгээд бүтээд одоо нэг тодорхой хараасан нэтхна аач явахгаад ингээд харин ингээд нисэж хүрээд ирэх гэж байна. Тэгэ чамд айлт шиг ойлгоё. Ирээдүйн бүх ярьсан бүтээсэн сайхан амьдралаа ингээд бүгдийн өөрийнхөө хойд өөрчлөлт гараас гараа бүтээд ирэх гэсэн сайхан амьдрал гэж хэлэвэн аа. Баярлалаа чи баг. Ирүүлс батар шалтгаа ямар гоё юм бэ? Хоёр таас чагаас хамгийн сайн сайхан бүтээсэн. Тэгээ гин өөр баг үзмээ шүү дээ. Аа. Энэ үйлс өөр баг. Энэ хм. Сайн уу цагаан бай. Ата яа яа. Чи дээ уучлаарай. Би яа ингээд ямар ч юм бичлэг ингээд болж дууссан. Тэгээд амар юм гоо их ингээд болгоул явдлыг манай YouTube comedy-ийн видео хийх туу маань ингээд гоё. Эвлүүлээд өгсөн. Тэгээд одоо яг аль бос YouTube comedy хүн дээр баярлаа гэдгийг бас хэлъяа. Тань бас тэлэрээс тээ. Тэр ингээд үгүй. Болцоос ушаад байсан тээ. Гоё. Татаг юм юм бол энэ болцоос протес 180 гэх зүйл юм байна. Би тэрийг өмнөөс баярлаад байгаа юм чи тээ. Хөөх юм бэ. Бүр гайсан шүү. За тэгээ ийм гоё бичлэг ингээд хийгээд сюрприз байгаад найсмаа баярлалаа. Голон би бас өөрөө байсаар тийм чамаа ингээд баярлаж байгаа хараад санаа сайн гоё байсан. Тэгээ өөрөө ингээд давхар давхар ямар баярлалаа. Ба кафта байсан шүү мичтэй хайрта Илья. Night again in your evening gown and I'm stuck at home still just. Тэ ингээд гоё өргөж байгаа дуу нартаа зөв үлхээд тэгээд ирээдүйдээ ингэ хамт амьдрантай гэр бүл болох гэсэн бололтойгоор тийм гоё үлхээрэй гэж бас хэлмээр байна. Тэгэх юм бол ингээм гоё тийм сэтгэлч үү тийм
одоо юу гэдэг бид чадчихсан шүү ч гэж боддог ч юм те. Тийм гоё өдөр дуурайс гэж хэм. Тийм гоё. Сэтгэл зүйн өөрсдөө юм зөрөх учраас эрэгтэй хүнээсээ тийм хамгаалагдсан, хайрлагдсан тийм мэдрэмж авах юм бол ингээл улам цэцгэлээ, улам гоё нэлхэрэл байдим билээ. Аа, эсвэргээр ингээл эрэгтэй нь ямарч халамж тавихгүй ингээл эхнэрийн эмэгтэй хүн гэж мэдрүүлэхгүй байгаад их юм бол эмэгтэй хүн эсвэргээр ингээл улам стресстэй ч юм уу ингээд нөхртөө ч гэсэн нөгөө харилцаа хүндлэн ч гэсэн ингээд багсдаг болов уу гэж. Тэгэл өөрөө ордогч хүндлээ. Тэгэл хайртаа маш их баярлалтай шүү. Зүгээр би бас чамдаа зөндөө баярлалтай шүү. Тэгээ баярлалт үзсэн бичлэгээд танд тулаад хэлчихье. Тэ? Цаашдаа ч гэсэн хамтарч ажиллах болно. Цаашдаа би сайн байгаарай баярлалаа. За тэгээд бичлэг маань таалагдсан бол бүгдээ гоё лайк дараад манай хуудсанд гоё subscribe дараарай. Тэгээд хэрвээ Facebook дээр харвал бас муу адил лайк юм уу зүрхээ дараад share хийгээрэй. За. Comment хийгээрэй. За тасаа. За тасаа. Баярлалаа.